Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг, улсын бүртгэлийн ерөнхий газар. За өнөөдрийн сурвалжлагыг үзэж та бүхэнд улсын бүртгэлийн нэгдсэн архив дээрээс хүргэж байна. За улсын бүртгэлийн нэгдсэн архивын хувьд иргэн, эд хөрөнгө, хуулийн этгээдийн бүх баримтчууд хадгалагдсан, архивлагдсан үлдсэн байдаг. За Монгол улсын хувьд гэх юм бол 1951 оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн за гэр бүлийн байдлыг бол анх баримтжуулан бичиг баримтыг үйлдсэн байдаг. Энэ цагаас эхлэн өнөөдрийн хүртэл бол цахим шилжих хүртлээр өргөжин төлсөөр байгаа. За тэгэхээр бүгдээрээ бас яг энэ иргэний баримтын архив гэж юм юу вэ гэдгийг дотгошоорч сурч тэмрье. Өнөөдөр энэ дэд хөрөнгийн иргэний гэх тийм ээ компани хувийн хвшил гэдэг бүхий л Монгол улсад аж төрж байгаа хүмүүсийн бас энэ архивууд байгаа шүү. Тэгэхээр архивын байгууллага маань анх хэдэн оноос эхлээд өнөөдрийн хүртэл хөгжил дэвшлэнгээ явж байна. За бүгд найрамдах Монгол ард улсын баг хурлын тэргүүлэгчдийн 1950 оны 9-р зарлагаар бол иргэний гэр бүлийн байдлын бүртгэлийг бүртгэх тушаал хууль бол батлагдсан байдаг. За ингээд Монгол улс маань 1951 оны 1 сарын 1-ний өдрөөс эхлээд иргэнийхээ төрсний бүртгэл, гэрэлсний, гэрлэл цэцэлсний, огнэр үрчилсний, нас орсны бүртгэлийг бол анх бүртгэж эхэлсэн байдаг. Иргэний бүтгэл бүгд байна тийм ээ. Аагаас яа хүртэл ингээд нэрний дараалалаар ингээд байж штэ. Тэгэхээр энэ том өрөөнд энэ сейфэнд гэх юм уу те ингээд бүх юунууд хадгалагдаж байна. Тэгэхээр жишээлбэл энэ дээр ихэд Цэрэн давуу гэдэг овогтой хүн үү? За манай энэ улсын бүртгэлийн нэгдсэн архивд бол Монгол улсын 3,454,512 иргэний 23 сая 13,294 цаасан баримт маань бол хадгалагдаж байна. За энэ бол манай иргэний хувийн иргэн архивын сан байж байгаа. За энэ сейфэнд бол Цэрэн давуугаа огтой дорж пагмаас нацагд орж байгаа огтой дүлгөөн гэж иргэдийн хувийн ирэг бол зөвхөн энэ сейфэнд бол хадгалагдаж байна гэсэн үг. За архивын байгууллага гэдэг бол маш онцгой объект. За 2021 онд улсын бүртгэлийн байгууллага бол архив зохицолбор үйлчилгээний барилгатай болсон. За энэ зохицолбор барилга маань бол улсдаа анхных жишг архив гэж болно. За тэгэхээр байгалийн гамшигт үзэгдэл бол гал усны аюул тохиолдлоо гэхэд бол тэр бүгдээс бүр тоног зориултын тоног төхөөрөмжөөр бол тоноглогдсон юм. За улсын бүртгэлийн нэгдсэн архив нь бол архивынхаа их нотлох баримтыг бол 21 оны байдлаар бол бүрэн захимжуулж дууссан. За хэдийгээр захимжуулж дууссан ч гэсэндээ цаасан хуваараа бол хадгалагддаг. Мөн захим хэлбэрээр бол бас хадгалагддаг байна. За наран цэцгийн дугуймаагаас пүрүү даваагийн дэлгэрмаа гэдэг дугуймаа гэдэг 29 иргэний баримт маань бол энэ цаасан хайрцагт бол ингээ хадгалагдаж байна гэсэн. За иргэнийхэн хувийн иргээг бол манайхан иргэн тус бүрээр нь ингэж тогтоон тийж хадгалдаг байгаа. За энэ гэхэд жишээлбэл төрсний бүртгэл, иргэний паспорт гэдэг ингээд бүх юм нь биш тий. Тийм. За энэ хүний хувийн иргээг танилцуулъя. За энэ дээр бол тухайн иргэний төрсний бүртгэл, гэрэлсний бүртгэл тий, огнэр өөрчилсөн бол огнэр өөрчилсөн бүртгэл. За тэгээд нөгөө иргэний үнэмлэх авсан бүртгэл, иргэний шинжилсэн бүртгэл хамрагдсан гэдэг тухайн иргэнтэй холбоотой бүхий л ингээ баримтууд бол хувийн ирэг гүйцэд ингээ хадгалагдчихдаг байна. Магадгүй хүмүүс бас миний өв дээц гэдэг юм уу, төөрөлцөн ах дүүч гэдэг юм уу те ингээд хүн хайж байгаа тохиолдолд бас ингээд энэ материалууд дээр тулгуурлаж л юм. Тэг нь архивын их нотлох баримт бол хүнсийн баримт. Тэгэхээр энэ цаасан баримтандаа тулгуурлана гэсэн. Тэгэхээр тухайн хүний нууцлал гэж юм байгаа шүү дээ те. Тухайн хүн өөрөө л энэ бүгдийг мэдж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дээр ер нь яг нууцлалын хувьд яг ямар байд юм бол хэрвээ овог нэг биш байх юм бол тэр тухайн хүний мэдээллийг өгөх боломж бол байхгүй тийм. За улсын бүртгэлийн ерөнхий хуулийн 12-ын 6 заасны дагуу тухайн иргэний хүсэл дээр иргэний мэдээллийг өгнө гэсэн байгаа. Тэгэхээр тухайн иргэн би өөрөө эржил мэдээлэл авахаас миний мэдээллийг миний төрсөн ах ихч дүүч хинч гэрээд авах болж ямар ч боломжгүй.
гадны улс оронд виз мэдүүлээд тухайн хүний урилгаар ингээд хүн явдаг шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ дээр ингээд төрсэн эгчдүү байлаа гэхэд энэ одоо төрсэн эгчдүү бол одоо хизээч төрсөн биш болчихгүй байхгүй тий. Тэгэхээр дахиад энэ 3 сарын хугацаатай хүчинтэй ч гэдэг юм уу нэг хугацаа заасан байдаг. Тэр хүчинтэй хугацаанд дуусчаар дахиад нөгөө лавлгаагаа нэхэд идэг гэх ийм ойлголт бас байгаад байна л да. За төрийн үйлчлэгийг бид нар бол одоо иргэдэд үзүүлэх ёстой. Иргэд ямар одоо лавлгаа мэдээлэл авахыг хүсэж байна тэрийг нь бол гаргаж өгдөг. За төрөл саатантай холбоотой болол хөвчлэн одоо элчин сайдын амд виз мэдүүлж байгаа хүмүүс нөгөө урьж байгаа урагдж байгаа хүмүүсийн хоорондын хамаарлыг тогтоох гэж бол их шаарддаг элчин сайдын амнаас. За энэ төрсөн одоо эцэг ах их чинь мөнгөд нэг удаа гаргаад төгсөн тохиолдолд тэр бол хэзээ ч өөрчлөгдөх боломжгүй шүү. Тэгэхээр энэ асуудал маань бол тухайн элчин виз мэдүүлж байгаа элчин сайдын яамтай холбоотой одоо дотоод журам тусгацсан л гэдэг байна. 51 оны анхны төрсний гэрчлэгээ бол энэ. За 51 оноос одоо өнөөдөр хүртэл бол ингээд хэд удаа шинжлэгдсэн байдаг. Тэгээд тэр шин загваруудаар бол энэ хөтсөглөө гаргасан байж байгаа. За энэ дотор бол төрсний гэрчлэгээ, гэрэлсний гэрчлэгээ гээд овнөр өөрчлөсний бүртгэлгээд бүх бүртгэлийн төгөлтийн төрлөөр ингээ өөрчлөгдсөн бол байж байгаа. Мөн иргэний үнэлэх гэж одоо хамгийн анхны иргэний үнэлэх иргэний улаан паспорт тий. За иргэний улаан паспортоос 1992 онд иргэний цэнхэр үнэлэх болгож эхэлсэн. За тэгээ 2010 онд иргэний шинжилсэн бүртгэл удаад тэрнээс хойш цахим иргэний үнэлэх. Тэгэхээр яг энэ болгоно ингээ харсан ч бас ингээ яг түүх биш үү те ингээл энэ үед манай эмээгийн паспорт гэхэд жишээ нь ийм анхны паспорт ингээ байсан хадгалагдаж явж өөрчлөгдөж жагаад ингээд одоо цахим үнэмлэх хүртэл ингээ өөрчлөгдсөн тийм ээ. Ингээл түүхэн баримтууд манай түүхэн баримтууд ингээ харсан байж байгаа шүү. Иргэний баримтын архив дотроос ингээд яг юм архивлагдж байгаа баримтчүүдээ ингээд яг цаасын хэлбэрээр нь харчлаа тий. Одоо ер нь он цаг өнгөрөх тусам цахимжаад илүү боловсронгуй болгоод иргэдэд хүртээмж нь хүртэл одоо юм өгөөжтэй болж эхэлж байна шүү дээ. Тэгэхээр ер нь одоо энэ үндэсний архивын одоо энэ баримтч юм одоо энэ танай байгууллагын шинжилэлт ер нь бас хэр агцтай явж байна. За улсын бүртгэлийн байгууллага нь бол иргэний улсын бүртгэлийн 19, төрөнгийн эрхийн улсын бүртгэлийн 29, хуулийн этгээдийн бүртгэлийн 10, архивын 28, нийт 86 төрлийн үйлчлэгийг бол үзүүлдэг. 2012 оноос бол КОИКО олуулсан байгууллагын дэмжлэгтэйгээр бол анх цахимжуулалтын ажлыг бол эхлүүлсэн. За 12 оноос одоо өнөөдрийг хүртэл бол ингээд иргэн төрөн хуулийн этгээдийн бүртгэлийн их нотлох баримтуудыг бол бүрэн захимжуулж дууссан. За архивын баримтыг захимжуулж дуусснаар бол иргэн төрийн үйлчлэгээ хүмүүн шуурга авах, орон зайнаас үл хамааран харьяал харгалцахгүй өөртөө ойрхон бүртгэлийн нэгжээс лавлгаа үйлчлэгийг авах юм бүрэн боломжтой болсон. Тэгэхээр энэ заавал биш яриад шаардлагагүй магадгүй гар утсаараач тэр одоо лавлгаа мэдээлэлж авах боломж нь бүрдсэн. Тийм цахим одоо ийм Монголиа бүртгэлцэг хэмээн сайт руу ороод ийм авах бүрэн боломж бүрдсэн байж байгаа. Цаашид бол одоо бид нар захим үйлчлэгийг бол нэмэгдүүлэх тал дээр анхаарал ажиллаж байна. За баярлалаа танд өнөөдөр бас яг иргэний бүртгэлтэй холбоотой архивын газрын бас энэ цаг цухаас нь бас те иргэдэд мэдээлэл өгсөн бас маш их баярлалаа таны ажилд амжилт хүсье. Баярлалаа.